21-р зуунд хүн төрөлхтөн бүхэлдээ нэгэн том сорилтын төлөө хамтдаа хичээх шаардлага тулгарад байна. Бидний оршин тогтнох гол их үүсвэр болсон агаар, ус, хөрс ихээр бохирдож, газрын доройтол, байгалийн гамшигт үзэгдэл, цөлжилт, хүлэмжийн хин ялгарл, ан амтэн, ургамлын төрөл зүйлсийн хомсдол зэрэг нь дэлхийн нийтийн тулгунтсан асуудал болоод байна. Энэ байдлаар бид цааш хөгжвөл 2030 он гэхэд дэлхийн хүн амын хэрэгцээг хангахын тулд дахин нэг дэлхий хэрэгтэй болно гэсэн тооцоо гарчээ. Иймд дэлхийн улс орон, иргэн бүр өөрийн амьдрал, үйлдвэрлэл, хэрэглээнийхээ хэв маягийг эрс өөрчилж, байгальд ээлтэй ногоон хэв маягт шилжих шаардлагатай байна. Нүүдэлчин соёлтой Монгол орон байгалийн нөөцөөр арван баялаг. Үүгээрээч дэлхийн анхаарлын төвд байдаг. Монгол улс энэ нөөц баялгаа урт хугацаанд бүр ашигтай, тогтвортой ашиглах, хойш үедээ өвлүүлэх томоохон сорилттой тулгараад байгаа. Тухайлбал, манай орны ядуурлын төвшин, орлогын тэгш бүс хуваарлалт, байгалийн баялаг тулгуурсан эдийн засгийн бүтэц, эрчим хүч болон бусад нөөц баялагын үр ашиггүй хэрэглээ, техник технологийн хоцрогдол, уур амьсгалын өөрчлөлтөнд өртмөхий эмзэг байдал зэрэг нь бидэнд тулгараад буй томоохон сорилт бэрхшээл болж байна. Энэ сорилтыг даван туулах нэгэн оновчтой шийдэл бол ногоон хөгжил юм. Ногоон хөгжил нь Монгол улсын эдийн засгийн хөгжлийн хурдыг нэмэгдүүлэхийн зэрэгцээ, нөөцийн үр өгөөж, хаягдлгүй бүрэн дүүрэн ашиглан дээр суурилсан оролцооны эдийн засгийн аргаар ядуурлыг бууруулах шийдэл бөгөөд экосистемийн үйлчлэгийг дэмжих, хүлэмжийн хин ялгарл, хаягдлыг бууруулах чиглэлсэн хөгжлийн чиг хандлага юм. Монгол Улсын Засгийн Газар байгаль орчны болон нийгмийн чухал санаачлалуудыг эдийн засгийн төлөвлөлтөнд тусгах тал дээр иргэний нийгмийн олон тооны байгууллага, Даян дэлхийн ногоон хөгжлийн байгууллага зэрэг олон улсын түншүүдтэй хамтран ажиллаж байна. Орон нутгийн хөгжлийн хөтөлбөрүүд нь ногоон хөгжлийн санаачлалуудыг хөгжүүлэн дэмжихэд шийдвэрлэх аж олбөгдөлтэй. Өргөн уудам нутагт тархан суурьсан бүх монголчуудын соёл, нийгэм, эдийн засгийн хэрэгцээ шаардлагыг хангах үүднээс 2014 онд улсын хурлаас үндэсний ногоон хөгжлийн бодлогыг баталсан. Тус ногоон хөгжлийн бодлогыг боловсруулахдаа салбар хоорондын бодлогын харилцан уялдаатай байдал, иргэний болон хувийн хөгжлийн оролцоо зэргийг харгалзан үндэсний хэмжээнд авч үзсэн байна. Ногоон хөгжлийн бодлогод стратегийн дараах 6 зорилтыг дэвшүүлсэн. 1. Байгалийн нөөцийн хэмнэлттэй, хүлэмжийн хин ялгарл болон хаягдл багтай үйлдвэрлэл хэрэглээ хөгжүүлэх. 2. Байгаль орчныг хамгаалах, нөхөн сэргээх ажлыг эрчимжүүлэн, орчны бохирдол, доройтлыг бууруулж, экосистемийн тэнцвэрт байдлыг хадгалах. 3. Ногоон эдийн засгийг дэмжих, санхүүжилт, татвар, зээл, урамшууллын оновчтой хөшүүргийг нэвтрүүлж, байгаль хамгаалал, хүний хөгжил, цэвэр технологийг дэмжих, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх. 4. Ногоон ажил эрхлэлтийг дэмжиж, ядуурлыг бууруулан, ногоон амьдралын хэв маягийг төлөвшүүлэх. 5. Байгальд зохицсон ах үе соёлын үнд зүйлсийг хөгжүүлж, боловсрол, шинжилх ухаан, технологи, инновацийг ногоон хөгжлийн хурдас хуур болгох. 6. Уур амьсгалын өөрчлөлт, бүс нутгийн байгалийн нөөц баялаг сэргэх чадвархад нийцүүлэн хүн амын суурьшлийг төлөвлөн хөгжүүлэх юм. Эдгээр зорилтын хэрэгжилт нь та бидний амьдралын хэвшмэл хэв маяг, хэрэглээгээ өөрчлөх чин хүсэл эрмэлзэл, мөн түүнчлэн ногоон хөгжлийн замд хөтлөх мэрэгжлийн үйл ажиллагаанаас ихээхэн шалтгаалга юм. Бид бүгдээрээ их болсон дэлхий дээрээ өнөөдөр болон ирээдүйн хойш үедээ сайхан амьдрах нөхцөл болсон ногоон хөгжлийн замд орох шилжилтийн нэг ихэнх хэсэг нь билээ.